Мэдээ хүлээв нөө. Монгол улсын сайд нийслэлийн Улаанбаатар хотын автоцамын төвжрлийг бууруулах үндэсний хорооны дараах Сөхбаатар тэргүүтэй залбирныхан өчигдөр Европын Сэргэн босголт хөгжлийн банкны Улаанбаатар хот дахь суурин төлөөлөгчийн газрын төлөөлөгчдтэй уулзлаа. Уулзалтаар нийслэлийн автоцамын төвжрлийг бууруулахад хамтран ажиллах асуудлаар санал солилцсон байна. Заулцлтынханд улсын хурлын гишүүн Монгол улсын сайд Сөхбаатар Улаанбаатар хотын автоцамын төвжрлийг боолоход авч хэрэгжүүлж байгаа бодлого ажил арга хэмжээг тавьж танилцууллаа. Засгийн газар энэ тэргүүнд нийтийн тээврийн шинжилт онцгой анхаарч 2023 онд 700, 2024 онд 100 орчим автобусыг шинээр оруулж ирж парк шинжилгээ хийхээр ажиллаж байгааг болгосон. За ингэснээр 2009 оноос хойш нийслэл хотын нийтийн тээврт 14 жилийн дараа парк шинжилт бүрийг эхлэв юм а. За харин автобус нэмэгдлийн хэрэгээр терминал нийтийн тээврийн зогсоолын асуудал яригдана. Одоогийн байдлаар 30 гаруй терминал хэрэгтэй учраас Европын Сэргэн босгол хөгжлийн банктай хамтран ажиллах боломж байгаа эсэх санал илэрхийллээ. Дараагийн анхаарч байгаа томоохон бодлогын арга хэмжээ нь Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх мастер төлөвөөр парламентар батлуулах явдал том чухал байгааг Сөхбаатар сайд онцоллоо. Замун замын хөдөлгөөний ухаалаг зохион байгуулалт, мэдээллийн системийг сайжруулах чипний системийг хэрэгжлэхэд анхаарч ажиллаж байгаа болголоо. Замын шүлжээ, дэд бүтэц өргөтгөл шинжилгээний ажил хийгдэж байгаа. Энэ нь Улаанбаатар хотын тээврийн логистикийн өргөн хүрээний асуудал болоод байгааг онцолсон. Замун иргэдийн хотын соёлыг сургах, ухамсарыг дэвшүүлэх, төр бүгдийн шийдгээс илүү олон нийтийн хамтын оролцоо хандлагыг өөрчлөх асуудал чухал байгаа гэлээ. За эцэст нь төвчрэл түүний сөрөг нөлөөлөлийг боолох тухай багц хуулийг удахгүй парламентаар оруулах болсон талаар мэдээлэл хуваалцлаа. За харин Европын Сэргэн босгол хөгжлийн банкны төлөөлөгчд 3 жилд хамтран ажиллах боломж байгааг илэрхийллээ. За нэгдүгээр автобусны шинэ терминал барилга байгуулах зүгээр дэд бүтцэд хөрөнгө оруулалт хийх. Тэр дундаа цахилгаан автобусны цэнийлэг зөвлөх, цахилгаан автобусанд худалдаа авах. Хоёрдугаар зогсоолоос автомашин төрөөслөх системийн үүсгэлд хамтран ажиллах. За 3 дугаар замын хөдөлгөөний удирдлагын систем, мэдээлэл технологийн төсөл буюу дижитал кадастрын виртуал системдэр хамтран ажиллах сонирхолтой байгаа илэрхийллээ.